Жиргэн шинхэн Үлэр хатсан тэнгэр шинхэн Үлэр сэлний амьсгал шинхэн Өглөө болгон дандаа шин. За хай, ойрт бичлэг оруулсангүй. Өнөөдөр өглөө би эгчтэйгээ сумынхаа цэнгэлдэхэд гүйж дасгал хийхээр боссон байна. Нүрээ будалгүй усаа хийж аваад шууд л дасгалаа хийхээр хүүдий. Өмд хоёроо өмсөд гарсан байдаг юм. Миний өглөөний царай зүс хувцаслалт нэг иймэрхүү. Цэнгэлдэх рүү очиход тэнгэр үзэсгэлэнтэй харагдаж байсан. Цэнгэлдэх рүүгээ оръё гэсэн боловч хаалттай байсан учир гадуур нь тойрч гүйсэн. Бид хоёр нэг гүйж байтал нар мандаж байсан. Нар хичнээн гоё мандаж буйг хараач. Сайг уу. Би нар шиг мандмаарэ. За тэгээд дасгалаа жаал хийчихэд буцаж сексисэн юм ирсэн байдаг юм. За тэгээд гэртээ орж ирчихэд жаахан хөөхөнтөж буй би л байна дөө, та нар бас хаа нэг өөрсдийгөө толинд харж хөөхөнтөж байгаарай. Их биш, бага биш үнсэе. Дараагийн бичлэгээр уулзтлаа, түр баяа.